Дахиад нэг Тэнгүүтээ хажуудынхаа тэмдэг гоё юм гоё шүү дээ. За, энэ Анирын эхнэрийн хийсэн. Өнгөн дөрөв. Юу амар юм те. Энэ он юу болж байна энэ? Юу вэ нэ? Чи одоо энэ олон багуудад бүгдэнд нь дуртай юм аа. Сет гэж. Зээ. Ийм ганган. Айлын хүүхдүүд ингээ шинэ пүүзтэй бас дээрэс. Лак цементүүд бол одоо бас ингээ хамаатнуудаараа байна даа. Угаасаа тийм Ах дүүгээрээ. Ах дүүгээрээ. Хоёр хоёророо л байна да. За, Анко гэдэг залуу ингээ хүн дараал эрэгтэй эмэгтэйгүүд дарж байна. За, ингээ Улаанбаатар хотод өнгөрсөн намар шинээр нээгдсэн ийм Улаанбаатар гэсэн хөшөөнд байна. Сайн уу? Сайн байцгаана уу? Дулаахан өдрийн мэнд. Энэ live явж байгаа юм бол зүгээр бичлэг юм уу те? Зүгээр.